Сайн байцгаана уу? Бодлын эзэн подкаст хэлж байна. За өнөөдөр бид хоёр ямар сэдвээр ярих гэж байгаа вэ гэхээр өнөөдөр нэг цаанаасаа нэг юу зөнгөөр нэг ховсын тухай ярмаар санагдаад мэдрэмж төрөөд өглөөнөөс хойш ховсын тухай подкаст пост харагдаад энэ тийм бичлэгүүд ховс гэсэн юмнууд үсэг үгнүүд харагдаад ховсын талаар ярилцгаа сууж байна. Ховс гэж юу н одоо яг юу юм бэ? Ховс гэдэг чинь одоо ингэдэж штэ ховс гэдэг чинь одоо нэг тайзан дээр бас нэг үзүүлээд байна хүмүүс. Нэг одоо шоу маркетинг те шоу маягаар нөгөө талдаа болохоор ховсоор имчилгээ хийгээд байна те. Ховс имчилгээ гэдэг энэ тэмдгүү байна. Ховс гэхээр одоо яг хүн дээр яаж үйлчлээд байна? Ховсыг одоо юу н айгүй ингээнээр юу гэж ойлгол? Ховс бол тухайн хүнийг хүчтэй төвлөрүүлэх суурь ахгүй юу? Төвлөрлөхгүй одоо төвлөрлөөр удирдаг үед ховс үйлчлэлтгүй. За одоо жишээ зачина шаар. Нүдрүү хар. За одоо би чамайг өөрчлөх болно. За ингээл төвлөрүүлж аазтай. За одоо чи яг одоо юу бодож байна? Гээл тэлгээ нүүдх нь тийм бодлоо, ийм бодлоо. За одоо энэ бодол чамайг тэнд хүргэнэ. Буюу өөрөөр хэлбэл одоо хүний оюун ухааныг маш хүчтэй гүн төвлөрүүлж агаад хөтөлж одоо чиглүүлж ухамсар гэдэг одоо тэр зүйлээр тоглох хүчийг ховс гэж хэлээд байгаа юм. Одоо сүнсний ухамсар. Одоо маш хүчтэй ховсдогч нар сүнсээр ховсдог. Сүнсний ухамсараараа тэр хүний дотоодоор шууд нэгдсэн хүн байгаад шүү дээ. Тэр ховсчин хүн бол нэгтгэс гадна цаанаасаа ховс суртай сүнсний өгдөлтэй гэж байна. Тэнгүүтээ энэ хүний жижиг бие ухамсар дээр оюун бодол дээр дадал зуршил дээр ховс хийгээд байна уу? Сүнснийх нь ухамсартай холбогдож ховс хийгээд байна. Одоо сүнсэн дээрээ төвлөж ховсдог хүмүүс сүнсээр нь дамжуулаад тэр хүнийг шууд дотроос нь одоо амин гал биеийг үдирч чинь гэсэн үг. Тэр хүний яг одоо энэ тууллынхаа оюун ухаан дээр нь төвлөрж жоод ховсдох юм бол оюун ухаанаад ховсдно. Юусе ховс гэдэг бол энэ далд ертөнд, ил ертөнцид байгаа тэр хүний оюун ухаан ухамсараар нь нөлөөлж тэр хүнийг өөрийн одоо ингээд хүслээр удирдах авахыг хэлж байгаа шин. Одоо ховс эмчилгээ гэж байгаа тийм үү? Тэр одоо хос эмчилгээ ингээд одоо сүнслэг хошхуурыг орохоор өөрөө олон төрлийн авалтууд руу ухамсараар нь аялуулчихдаг. За тэгээ ухамсараар аялуулж авал ухамсар чи өөрөө дотроо бүхнийг агуулж идэг учраас тэр хүний амьдарч исэн бүх туулал, биеийн бүтэц одоо зөвхөн тэр хүний ухамсартай ингээд харьцахад тэр хүний бүр ингээд одоо бүх төрлийн одоо оршиж исэн тэр одоо орчин нөхцөл бие организм те одоо тэр хүний амьдралаасаа мэдэрч исэн бүх мэдрэмжүүд тэр бүх юм эзэмшиж эхэлдэг байхгүй. Өөрөөр хэлбэл ухамсарыг одоо эзэмшиж сурсан хүмүүс ховсчд болдог. Ховс гэдэг чинь хүн өөрөө те бүх хүмүүс ховсчд. Гэхдээ тэр дундаасаа бусдыгаа одоо ингээд бүрэн удирдах чаддаг одоо хүмүүс бол яг тэ ховсоор ингээ алдартай болдог. Тэр сүнснийх нь өгдөл нь ховсдох чадвартай сүнс байгаа даа шүү дээ. Тийм. Ховсдох чадвартай сүнс гэдэг чинь ухамсар суртай сүнс л байгаа байхгүй. За одоо зүгээр жишээ нэг цагийг ингээд ухамсарыг ингээд бүрэн эзэмшиж болно. Тэгээ зөв алдтаа байхдаа тий их зайгаар үйлдэл хэлгэж болж байгаа байхгүй тийм үү? Тийм хүчтэй одоо нөлөөлнө. Яагтвэл бие бүх ухамсартай. Бага амьд болгон ухамсараар ингээд дамжуулж амьдарч байгаа учраас бүхнийг удирдах хүчийн эзэн л гэсэн үг байхгүй юу? Гэхдээ энийг ямар төвшөнд хийж ийн тэрнээсээ шалтгаална. Хэмжээсээ ухамсар дотроо одоо хязгаарлагдаа явах нь шүү дээ. Тийм ээ тий. Тэнгүүд одоо ингээд хүмүүс өөрийн ирэхгүй өндөр ухамсартай, өндөр мэдлэгтэй тий
одоо ингээд цаанаасаа ингээд бусдад нөлөөлөх чадвартай хүмүүсийг сонгодог. Юугаараа нөлөөлж байгаа? Тэр хүн бусдаас илүү хэмжээсээ ухамсартай учраас хэмжээсээрээ доошоо нөлөөлчихөж байгаа байхгүй. Тэр хүний ухамсар бусдад хууль мэт үйлчлэнэ гэсэн үг. Тийм ээ тий. Тэгэхээр одоо энэ дэр нөө юу яагаад штэ. Ухамсарыг удирдаад ухамсарт нь нөлөөлөд тэр хүний мэдрэмж бүхэл зүйлд нь нөлөөлөд удирдах чадаад байгаа зүйл юм чинь. Тэрнгүүрээ дамнуулаад яаж өвчнийг эдгээгээд ханаагаад байна. Зүгээр л одоо тухайн оны өвчин үүсэх ухамсар дээр л ажиллаж байгаа байхгүй. Зүгээр л оюун бодлоор нь тэр өвчин яаж үүссийн тэрийг нь тандаж олж мэдээл. Үүсэн шалтгааныг ингээ ойлгочингуудаа тэрийг нь ухамсараар нь засчингууд тэнд ухамсарт нь засагдчихингууд тэр хүний өвчөө итгэждэг гэсэн үг. Одоо боддоо ухамсар бүхнийг бүтээгээд байна шүү дээ. Тийм. Тэгэхээр өвчин бас бүтээсэн байна шүү дээ. Тийм. Бидний зүгээр энэ ихтгэл үнэмшил гэдэг зүйл бидний энэ одоо сэтгэл хөдлөлд нөлөөлөөд одоо хүн ингээд оюун бодолтой одоо сэтгэл хөдлөлтэй тэгээ энэ хоёроос ингээ удирдлагатай давхар махан бие ингээд нөө даадалд суудсан удирдлага ухамсаргүй удирдлага орж ирж байгаа шүү. Хүн өөрөөр хэлбэл юм 3 төвчний удирдлагатай одоогоор яваад байна. Даалт одоо сүнсэн төлөө нийцвэл 4 төрлийн удирдлагатай болгоно ш. Тэнгүүд яг энэ өвчин гэдэг зүйлийг тэ тэр хүний ихтгэл үнэмшил бүтээсэн гэдэг байхгүй. Ихтгэл үнэмшлийн юу одоо бүтээсэн бах вэ? Хэрвээ тэр хүн сэтгэл хөдлөлтөд бүрэн авдаг бол сэтгэл хөдлөл нь бүтээсэн. Сэтгэл хөдлөл одоо манайхаа ярьдагтай зүрх тарих хоёр нь ингээд салж сэтгэдэг хүмүүс гээл дандаа тархиараа бүхний боддог хүн гэж шин. Тэгвэл тэр хүний өвчнийг хэн бүтээх вэ? Ихтгэл үнэмшил нь бүтээн. Дандаа зүрх сэтгэлээрээ амьдардаг гэр хүмүүс ярьдаг штэ. Тэдний өвчнийг хэн бүтээх юм? Сэтгэл хөдлөл нь. Гэтэл зарим нь энэ хоёрыг хоёуланг нэшилж амьдардаг хүмүүс үе. Тэгвэл энэ хоёроос хоёулангаас нь үүдчихдэг. Гэтэл энэ бүх юмыг хэн агуулад байгаа юм? Тэр хүний ухамсар агуулж байгаа байхгүй. Тэр ухамсар өөрөөр хэлбэл өөртөө энэ бүхнийг багтаадаг, хүнийг бүтээдэг. Тэр хүний ухамсар те одоо ухамсараараа ингээд бид нар хэмжээсэд хуваагдаж байгаа шүү дээ. Энэ хошгооч ухамсараар хэмжээсэд хуваагдаж байгаа. Энэ хуваагдж байгаа ухамсарын хэмжээстэй та хаана нэ? Тэрнээс өндөр ухамсартай үнтэй хосын үлэнд орно. Цаанаасаа ухамсараараа удирдуулна гэсэн үг байхгүй. Тэгвэл одоо энэ дотоод тошгоо гэдэг юм нээчингүүд сүнсний том ухамсар аваад ирэнгүүт сүнсний том ухамсар бидний одоо нэг жижиг тархины оюун ухааныг удирдаад нөлөөлөөд тэгээ бид нар сүнсээр амьдрахч болчдаг гэсэн үг. За тэгэхээр одоо энэ дэр бас нэг асуулт гарч ирээд байхгүй. Одоо ингээд бид нар одоо орчин үед одоо за Монголд бол нэг саяхнаас л орж ирж байна дөрнө. Сэтгэл зүйч дээр очдог болчиход байна тий. Одоо хүн одоо янз бүрийн сэтгэлийн шарах драма одоо юу гэдэг сэтгэл готрал гэл ордог. Тэнгүүд одоо нэг хос эмчилгээнд дээр очиж өөргөө анаадаг болсон байна. Сэтгэл зүйч дээр очдог болсон байна. Тэгээ одоо энэ сэтгэл зүйч дээр зүгээр очиод одоо сэтгэл зүйчээс бол нэг зөвлөгөө аваад өнгөрч юм л да. Сэтгэл зүйч дээр очих нь зөв юм уу? Дотоод руугаа орох нь зөв юм уу? Энэ хоёрын ялгаа зааг нь тэгээ сэтгэл зүйч дээр очихоор сэтгэл зүйч хүн өөртөө бид нар дээр ирээд байгаа байхгүй юу? Гэхдээ ер нь аль юм хүн өөрх нь дотоод руу орж өөрийгөө олох замаа нээсэн хүн л өөрийгөө ангаадаг. За тухайн үед ингээд сэтгэл зүйч дээр очиж зөвлөгөө аваад нөгөө сэтгэл зүйч нь тэр хүн сүнслэг сэтгэл зүй өгж гин үү? Эсвэл ингээд зүгээр сурсан мэдснийхээ хүрээнд сэтгэл зүй өгөөд байна уу? Эсвэл тэр хүн өөрийнхөө амьдралын туршид туулсан туршлагаараа сэтгэл зүй өгөөд байна уу? Зөвлөгөө өгөөд байна уу те? Тийм. Тэр хэмжээнд л ангаагдан гэсэн үг. Тэгэхээр өөрөө дотгошоо орцсон бол хязгааргүйгээр сэтгэж сурж байгаа болохоор эрх чөлөө рүү орч өөрлөгөө орчиж байгаа болохоор өвдөхгүй байна. Юу нь бол өөрөө өөрлөгөө дотоод тошгоогаа нээсэн ямар ч хүн өвдөхгүй. Өвчин болгоны шалтгаанаа өөрөө олж таньж мэддэг болчдөг. Юу нь бол өвчин гэдэг чинь өөрхөн сэтгэл зүйг удирдах чадаагүй. Өөрхөн ихтгэл үнэмшлийн одоо ямар хайцганд яаж одоо тархин ингээ ажиллаад байгааг ойлгодгүй.
ингээ өөрөөсөө цухтдаг хүмүүс л өвдөж байгаа шүү дээ. Өөрөөсөө гэн ухтаа бол бид чинь ингээ амьд тежиж л амьдарч байгаа зү. Өвчих юм бол ингээ сүнслэн гараа авчихаар энэ хүн амьдрахгүй зү. Гэхдээ тэр сүнстэйгээ гэдгээ ойлгодгоо, хүлээн зөвшөөрдгөө нэг ямаанаг юм шиг тархихныхаа итгэл өмчлөлийг би энэ амьдралд мэдэрсэн мэдрэмжээ би гэж амьдардаг. Энэ биеийн өвчин тусцсан хүмүүс өвддөг байхгүй. Тэг яагаад өвдөд байгаа гэхээр өөрлөгөө өнгөх цаг чинь болцсон. Чи буруу яваад байна. Чи зүг чиггүй байна. Зам чин одоо ингээд дандаа юм очиж мөгж тулгаад байгаа учраас нэг л тавтагдаг зовлон чинь дахин амьдрал чи ирээд байна. Чи биш байд болохгүй байна. Анхаар гэд би нүгдэж байгаа. Яагаад би өвдөд байгаа гэхээр дотоод сүнсний тохиогоо даахгүй. Наан нь ингээд нөгөө айцсаараа ингээд өөрийгөө ингээд хамгаалаад одоо яг дотоод хүслээ чагнахгүй өөрөөрөө байх гэдэг замаа олохгүй байгаа хүмүүс л өвдөж байгаа байхгүй. Яг хараа өөр дээрээ байгаа хүн өөрөөрөө байхгүй байгаа хоёр хүний яг адилхан ингээд одоо вирусын галт өвчин тусахад хэн илүү өвдөх вэ? Өөрийгөө олохгүй байгаа нь л өвдөнө. Яг тэгвэл бүх систем нь гажчаад байгаа учраас. Өөрийгөө олцсон хүний дахлаа одоо биднийхаар хэлвэл өөдрөг маш хүчтэй байдаг. Тэр хүн өвдөх тухай боддогчгүй байхгүй. Тэр хүний одоо тэр өөрийгөө олцсон тэр бүтээлч тэр оюун одоо тэр сүнслэг орон зайнаас ирэх тэр их мэдлэг мэдээлэлтэй умбаж байгаа хүн тий өвчний тухай бодохчгүй тэн дээр төвлөрчихгүй. Өөрөөр хэлбэл төвлөрөлт нь шал өөр болсон явдаг. За одоо тэгэхээр буцаад нэг ховсрогоор ховс гэхээр бол одоо энэ тэмдгүүл сертификаттай сургалтууд байна л да. Онлайн сургалтууд байгаа шүү дээ, тий. Тэгэд энэ сургалт одоо яг ховс гэхээр дотгошоо орсон хүмүүс орсон хүмүүсийг хилээд байна уу? Эсвэл зүгээр тэр нэг академик одоо нэг нийгмээс авсан тийм нэг мэдлэг мэдээлэлтэй хүмүүсийг хилээд. Энийг бол мэдэхгүй байна. Тэр хүмүүс яаж ховс хийгээд байгаа. Одоо доллар скэнон гэдэг нэг хүн байдаг штэ. Тий. Тий? Сүнслэг ховсч. Тий. Одоо хүнийг өхлөөс айх айцаас нь ангижруулад олон төрлийн авалтаар нь ингээд нөгөө аялуулдаг. Нөгөө нэг эмхтэн байдаг тий. Тий олон төрлийн авалтаа яаж өгчээсэн дээр өхлийн мэдрэмж болгоны энэ өөрсдөр нь мэдрүүлээд одоо ухамсараар наваад альчиж байгаа байхгүй. Тийм. Бид нар ч одоо ингээд тий урд төрлийн авалтынхаа нэг дүр дээр ингээд очиод тэр дүрийг ингээд бүр амьлуулад ингээд ухамсараараа холбогдож байгаад ингээд тэр орчин нөхцөл бүх юм ингээд бүрэн мэдрээд одоо ямар мэдрэмжтэй амьдарч ирсэ тэрийг мэдэрч болно шүү дээ. Төвлөрөөл тэрийг ингээд одоо асуулт хариултаар ингээд лаваал, яриулаад одоо хардаа, тэгдээ, ингэдээ гэх нөөдөрд нь ингээд чиглүүлээд яваад ахаар тэр хүн чинь тэр болгоныг мэдрээд эхэлдэг байхгүй. Тэгэхээр яг ингээд нөгөө сүнслэг ховс гэдэг бол өөрөө ингээ агуу чадвар. Агуу ухамсар эзэмших суурь аваад байгаа байхгүй. Тийм байна. Тэр ховсоор дамжуулж одоо юу л бол юу гэж болох нь тийм үү? Сургуун одоо өвчнийг хангаж чадж байгаа нь хүнд хичээл зааж бас болно шүү тийм үү? Хүнд ойлгож ухамсар хамгийн энгийн хүчтэй арга байгаа шүү дээ. Энгийн ч юу яг хамгийн хурдан хүчтэй арга мөн үү? Ухамсар суурийг эзэмсэн ялангуяа сүнсний ухамсараараа одоо ингэ тэжээл аваад явж байгаа тий дээд хэмжээсийн ухамсар тэмүүлж байгаа тийм одоо өвгөлтэй хүн бол ямар ч хүн ямар ч хичээлийг бүр гүн ойлгуулж чадна. Хизээч одоо мартахааргүй суулгаж чадна гэсэн үг байхгүй. Яагаад тэгэхээр тэр даалт ухамсарт нь боيو тэр сүнснийх нь ухамсарт оруулаад өгч байгаа болохоор сүнснийхэн ухамсаас баг тий мэддэг юмуудыг татаад өөрт нь ингэж хилээд өгч байгаа. Өөрийнх нь юмуд болохоор сүнсээрээ ярьж байна. Тийм. Тиймээ тийм төлөвтэй ярьж байна гэж ярьдаг шүү дээ бид тий. Одоо сүнсний том ухамсаар ярьж байгаа учраас тэр хүнд заагцсан хичээл нь сүнсийн сэрэг хичээл болдог байхгүй. Одоо тэгэхээр энэ ховсдог хүмүүс маань ингээл ховсонд оруулж байгаа удирдаад хөдөлгөөлөө шүү дээ. Тий. Тэгэхээр тэр мэдрэмжинд нөлөөлөд биеийг хөдөлгөөд байна тий. Ухамсарт нь нөлөөлөд. Ухамсарт нь нөлөөлж иж. Тийм ээ тий. Ухамсарт нь л ерөөс. Ухамсараа нь удирдна. Ухамсарт дотор бүх зүйл байгаа болохоор. Тийм. Өөрөөр хэлбэл за одоо бид нэр ингээд өвчүүл сүнс гараа авчина. Таны дотор ухамсар үлдэх үү?
сүнс ухамсараа аваагаар авчиж байгаа. Тийм аз. Тэгвэл одоо сүнсэндх ухамсарыг удирдах сурдаг хүн тухайн хүнд нөлөөлөд тэр хүний хөл гарыг хөдөлгөөд одоо чиний гар ингээ өөрөө одоо доошоо унахгүй гэж хэлэхэд л тэр ухамсараар тэр хүнд ухамсарын команд өгсөн байна. Гар нь яагаад унахгүй. Бахна шүү дээ. Тийм юм тийм. Гэтэ одоо энэ хавсын чадрыг ашиглаад сайн ч юм хийж болно, муу ч юм хийж болно. Тийм юм тийм. Гэтэл ухтаа сайн муу гэж одоо ингэж ойлголтод төрөхгүйгээр зүгээр яг сүнслэг оршихуй одоо дотоод юу хийхийг хүсээд байна. Тэрийгээ дагаад бас энэ ухамсарыг эзэмших юм бол эн чинь ингээ бүх ингээ доонтол бүх зүйлээс тэр хүнийг татаж гайхаж ирэх хүндэж чадамж авахгүй. Тэгээ өнөөдөр би нэг хавсын тухай яриа сонссон байхгүй. Тэрэн дээр тэгээд тэгж чинь том сүнстэй хүмүүс буюу хэмжээсийн өндөр сүнстэй хүмүүсийг ховсонд оруулахаар ингээд бүр жинхнээсээ сүнсээрээ аялаад зүгээр нэг жижиг сүнстэй хүмүүс зүгээр астрал аял буюу өөртөө хүсэл мөрөөдлөөр аялаад байдаг гинэ. Сом сүнстэй буюу хэмжээс өндөртэй сүнснүүд маань бүр яг энэ дэлхийн оршихуйн бүр яг ирээдүйн цаг дээр очиж юмнуудыг хараад байна гинэ. Тэрийг тэгээ өөрөө болохоор тэр хүний сүнсээр дамжуулж тэрийг мэдээд байна. Тэр ховстоод байгаа хүн. Тий. Тэнгүүт одоо энэ хоёрын хинэн одоо ховсчин болчиход байгаа. Одоо уг нь одоо тэр ховслоод байгаа хүн чи тэрнээсээ илүү өдөртөмжтэй тэрийг өдөрдөх байтал нөгөөдхөө дамнуулж мэдээлэл аваад шүү дээ. Одоо яг хин ховсыг хийчихсэн тэр нь л ховсдогч нь байна. Тэр хүний одоо ухамсарын нөлөөгөөр чиглүүлэхээр одоо тэр хүн яг жижиг одоо сэрээгүй жижиг бидэрээ байсан ч тэр хүний ингээд ховсыг ихлүүлсэн учраас тэр ингээд удирдаад байна гэсэн үг. Тэгэхээр чад болох нь шүү дээ. Болно. Нөгөө удирдуулсан хүн ингээд сүнсэн сэрсэн хүн л байгаа байхгүй юу? Сүнсний хэмжээс нь ингээд нэгдсэн. Тийм хүмүүс ингээд тэр одоо нөлөөнд ингээд орж эхлэх юм бол том биеэр нөлөөнд нь орж эхэлнэ шүү дээ. Тэнгүүтээ одоо энэ яг даалт ертөнцид цаг хугацаа орон зай байхгүй шүү дээ. Тэнгүүт тэр хүн чинь яах нь одоо тэр том ухамсарын сан руу орчиж байгаа учраас тэрүүгээр нь дамнаад одоо ирээдүйд юу болох нь харуулчихж байгаа гэсэн. Гэтэ тэр хүн зөвхөн ингээд одоо ирээдүйд те нөгөө удирж байгаа хүн өөрөө жижиг бие дээрээ байгаа учраас энэ жижиг яндрал юмнуудыг л асуулгаад байгаа юм. Харин тийм. Гэтэл тэр удирж байгаа хүн өөрөө дотоод ертөнцөө нээгээд бүр сүнсээрээ ингээд удирдах байгаа үед тэр хүний бүр сүнсний өгдөл зориг те сүнс нь яах гэж ирсэн, юун дээр алддیں۔ Тэ юунд суралцах гэж ирсэн гих мэтлэн бүр томыг харж чадах байхгүй. Харин тийм үү. За тийм энэ бол яг нөгөө нэг жижиг юуны өөрийнхөө хэмжээсээс л болж байгаа бох. Тэгээ би энэ дээр яг юу гайхаад байгаа байхгүй. Өөрөө тэр одоо дотгошоо орч чадаагүй хүн хомсон сэрцэн үнийг удирдах чадаад энэ дээр тэгэхээр заавал сүнстэй одоо академик мэдлэгээр ховстоод байгаа. Гэхдээ тэр одоо мэдлэг байж болно. Одоо тэр ховсын ухаан хөгжсөн байна шүү дээ. Тэнд ховсож болдог ийм арга замууд баг багаар нэгдээд тэрийг ашиглаад тэрний ийм ухаан үүсчихэд шүү дээ. Тэрнтэй адилхан яг хөө тэр ухаанд суралцчаад тэгээд дээрэс нь өөрхөн сүнсээс юм ховсох чадамжтай байгаа дэвэл өөр ирэхгүй татаас нь өдөөгөө. Тэгээд энэ хоёр ингээд тавцаж орж ирэхээр тэр хүн ховсъя гэдэг шүү дээ. Одоо хүн болгон ирээдүгөө харж чадна. Тий, уг нь бол тий. Хүн болгон өнгөрснөө харж чадна. Мэдэж чадна тий. Хүн болгон бусдын ирээдүгч харж чадна. Тий. Хүн болгон дэлхийн ирээдүгч харж чадна. Тэр хүмүүс зүгээр л цаг хугацаа орон зайд байгтахад болон цагт. Ухамсар гэдэг юм яг ингээд юу гэдгийг сайн ойлгол зүгээр л чадна. Гэтэл ухамсар гэдэг юм чинь бүхнийг бүтээх хүч. Бүхнийг чадагч. Бүхнийг агуулгач. Тэ оргуу осон ортой болгоныг үрдэг бүгдийг тээдэг. Бид нар яадаг огторгоо оршихуй бүгдийг өөртөө агуулсан. Тэгээ ухамсар цулцаад байхын ирээр бүр ингээд жижиг ухамсараас ахуулаад затарсаар байгаа. Бүр ингээд үнэмлэхгүй хамгийн ингээд бүхнийг агуулгач ухамсарт хүрдэг. Энэ бүхнийг агуулгач ухамсарыг мэдэрсэн хүн одоо бүгдэд нөлөөлөгч болдог байхгүй. Энэ дэлхий дээр бүр ингээд цаанаасаа сонгогдсон өөрийн ирэхгүйтэй ингээд жижигхэн битээж бэлчээр тамтай гэдэг шиг хүмүүс байгаа шин. Тэдэ чин татаад тийм өндөр ухамсарыг авсан сүнстэй. Тэр нь сэрээ. Тэр ухамсарыг удирж байгаа учраас маш олон хүний ухамсарт нөлөөлж чаддаг учраас
одоо бүхнийг ингээ удирдаад дэлхийг өөрчлөд байгаа байхгүй юу? Тэгэхээр дэлхийг өөрчлөгч одоо хүмүүсийн намтар түүхүүд бүгд л ингээд нэг хэцүү замаас эхэлж өөртөө нүүр тулж өөрхийн одоо нөгөө ил амьдрал гэдэг нөө жижиг биегээс цаана юу байгаа гэдгээ олж нийцсэн хүмүүс л гэдэг байхгүй. Өөрөөр хэлбэл сүнсний том ухамсараа ашиглаж сурсан хүмүүс. Өөрийн ирэхгүй дэлхийд нөлөөлөгч нар байдаг. За. Өөр нэмж хэлэхээр одоо ховсын талаар. Тэгээ ховс бол зүгээр энгийн үзэгдэл. Тэрийг зүгээр шинжлэх ухаан болгож илүүтэй судлаад л байгаа болохоос ш. Хүн болгоны амьдралд байдаг. Ерөөсөө дотоод зүгээр нэг гэр оронд байж байгаа хүмүүсийн нэг нь удирдахч байдаг ш. Бие биенээ нөлөөлөгч байна шүү дээ. Тэр нь илүү ухамсарлаг л ахгүй юу? Одоо ухамсарт хүн болно гэж ярьж байна. Хүн ингээд анх ингээд ухамсарын төвшин даавар байжгаад ухамсарт суралцсаар агаад, ухамсарлсаар агаад, ойлгож ухаарсаар агаад тий энэ ухамсар тэлээд ухамсарт хүн болоод байна. Тэгвэл одоо хүн болгоно л нөлөөлөгч, хүн болгоно л ховсч юм байна шүү дээ тий. Хүн болгоно манифест хийж чадна. Хүн болго итгэж чадна гэдэг шиг тий. Зүгээр энийг одоо хэрхэн энэ ухамсарыг хэрхэн барьж авах байлаа тий. Тийм. Энд суралцсан. Энэ бол нууц байсан. Гэтэ одоо шинэ нэрэн нээгдэж тий сүнслэг оршихуй нээгдэж байгаа энэ үед хүн болгон сүнсээрээ амьдардаг цаг эхэлж байгаа. Тэгээ бид нар бол энд баг шилжиж орж байгаа. Магадгүй 5-6 жилийн дараа хүмүүсийн сүнс рүүгээ шилжсэн хүмүүс олон болох байх. Тэдний та олон болоод ирэх тусмаа бусдаа ингээд гал мэт сүнсээ нэгтгэжүүлээд тэдүүл цаг байсан хүмүүсийг ингээд амьлуулад ингээ хүн болгон одоо сүнсээр ашигч нар болно угаасаа. За өнөөдрийнхөө энэ ховсын талаар подкаст энэ өндөрлөе дөө тий. За тий. Одоо манай тэгээ ухамсараа эзэмшиж сурахыг хүсвэл ухамсар төвтэй сургалтуудыг л сонирхоорой. Яавал ухамсарыг чинь ингээ ахиулах уу? Яавал ухамсарыг чинь эзэмшүүлэх үү? Яавал ухамсараа идэвхжүүлэх үү гэдэг дээр төвлөрөөрэй тий. Ухамсар өндөртэй болоод эхлэхээр хүний амьдрал тэр чигтэл ая зөнгөөрөө өөрчлөгддөг. Ухамсар одоо ингээд дор байгаа үед яаж чичээгээд нэмэргүй. Одоо тэгээд бид нар энэ шинэ нэрнтлүү шилжсэнтэй холбоотойгоор одоо ингэж болохгүй тэгэж болохгүй гэсэн сургалт авах юм бол тэр ухамсарыг хааж баймилж байна гэсэн үг. Тийм шүү дээ. Ухамсар бол ингээд хязгааргүй эрх чөлөөтэй сэтгэлгээ тий ингээд бүх юмыг агуулгах хүч байгаад байтал тэгэж болохгүй ингэж болохгүй гэдэг л юм хаалт үүсгэсэн сургалтууд явж ивэл таны зүгээр нэг төвшнөөс нөгөө төвшин рүү шилжүүлэгч сургалт. Нэг материал таны ингээ бүр чөлөөтэй нийлэх байх юм тий. Нөгөө айцаар өдөрдөг хിവэрэл байгаа шүү дээ. Тий, айцаас орн жоохон ахиулчихж байгаа. Тийм ээ тий. За тэгээ манай бодлын эзэн Facebook хуудсын маань болон YouTube сувгийн маань цааш нь олон түмэнд хүргэж тусаалаарай гэж хүсмээр та бүхэн дараагийн подкастаар уулзтаа түр баяртай. Тэгээд биднээс одоо комент хэсэгт одоо YouTube сувг дээр өшөө илүү юу мэдхийг хүсэж чинь ямар сонирхолтой асуултууд байна. Тийм одоо энэ юуны подкаст оруулсны доор комент хэсгээр бас тий сонирхолтой асуулт хариултууд авахыг хүсэж ивэл бас тэр талаараа ингээд мэдээлэл үлдээгээрэй. Тий асуух зүйл юу байна тэргээ бичээд үлдээгээрэй манайх. Зя